Монгол улсын төрийн шагналтаас соёлын гавьяат зүтгэлтэн цэндийн дорж готов. Эцэг өгүүлэлэг. Орой дээгүүр нь хүүхэд гүйлдсэн өндөр шургааган хашаа сумын төвд нэг бий. Хашааны дундах жижиг цагаан байшингаас хоёр хүн гарч ирснээр ийш тийш харан ярилцаж эхлэв. Тэдний байдлыг харахад алс холд хараа сунгаагүй. Зөвхөн шургаахан хашаан доторх өмбөө цөмбөө хідэн пэм байшинд хараа тавьсан байдалтай. Тэр хоёр хүний нэг нь папирос тамхи амандаа зууж, нөгөө нь мод толгой доёолгожээ. Хашаан дотор тойруулан барьсан хэдэн жижиг байшин байхын гадна хаяа хатавж цэмцгэр 7-8 гэр цэмбэн. Конторын дэргэд ярилцаж зогссон хоёр хүний папирос хүлгсний ам хаа нэг хөдөлгөхөд ганц зуусан нь цагаан шүд яралзуулан инээн. Хашааны зүүн урд буланд байгаа хуучвтар цагаан бүрээстэй том гэрээс шарвин хайрч буй хинш үнэртэж хүүхэд уйлалдаж тогоо шинга харшихын гадна эмэгтэй хүний уцаар дуу байн байн хадаж нугсан сунсан хавцсан хаалга хав яв дуугарна. Энэ айл сургуулийн нэрв Буняагийнх билээ. Эднийг 10-аад хүүхэдтэй. Чухам хэдэн хүүхэдтэй гэдгийг өөрсдөө л мэдхээс өөр хүн мэдэхгүй. Буняагийнх хэдэн хүүхэдтэй вэ гэхэд хүмүүс мэдэхгүй одоо 20 хүрээ биз гин. Тэдний хүүхдүүдийг айл аймгийн хүмүүс тэрэн гэж нэрээр нь мэдэхгүй. Ерөнхий дундан л Буняагийн шарууд гэх буюу Буняагийн шаруудын нэг тэглээ, инглээ гин. Буняагийн авгай сономжид хүүхдийн айлын хүүхдүүдтэй шоглолцвол өмөөрөх зүйл дээр анх өмөөрдөг байснаа хожим болжээ. Өөрийн хүүхдийн зөвч байлаа гэсэн буруутгаж айлын хүмүүстэй элбэж хүүхдээ зэмлэж заримдаа зодно. Үүнийгээ сономжид гайхах боловч нэг л мэдхнээ аян дан өөрийгөө хүүхдүүдэн хүний доогуур тавьдаг болоод дасжээ. Конторын дэргэд ярилцаж зогссон хоёрын папиростай нь энэ сургуулийн захирал Данигай ганцтай нь нэрв Буняа юм. Захирал Данигай за ерөнхийдөө гайгүй шив. Буняага та миний хэлснийг хийчихнэ үсттэй. Харин таныг сумаас 2 дугаар бригадад гэрээрэн гарч хонь төллүүлгээд байгаа шүү. Сургуулийн нэрв эрэгтэй хүн байх шаардлагагүй. Эмэгтэй хүн олж хийлгээ гэж надад үүрэг өгсөн гэж хэлв. Буняа толгойгоо захтнаагүй байхад малгайгаан хоошлуулж майжаад тэгээ юу гэснээр Данигай өөд хөмсөг сормоос болсон гой нүдээр халиран харж захирал минь манай 6 хүүхэд сургуульд сурч байна. Ганц 2 болж яах вэ гэсэн. Төдий олон амьтдыг дотуур байранд яаж орхиод нүүх вэ? Уг нь сономжид бид хоёрт төвийн чигэнд ингэж байснаас хөдөө эрүүл агаарт мал дагвал хичнээн сайхан байх вүлээ гэв. Данигай Буняагийн тухай бодож байна уу гэлтэй. Тамхиныхаа шиг зажлан хэсэг чимээгүй болсноо. Буняага минь би мэддэгсэн бол таныг байлгаад л баймаар байна гэж өгүүлв. Данигай Буняагаас хэдий 3 ах боловч Буняага гэж ахаалдаг юм. Буняа энэ тухай мэдэх боловч тоохгүй. Хашааны хойд мухрын гэрийн хаалга онгоож 1-2 насны хүүхэд хот маягийн хүүхний гараац хөтөлсөөр гарч ирээд ийш тийш хуруугаараа зааж ээжигийн явъя гэж байгаа бололтой байснаа Данигайг олж хараад аава гэж тийшээ зүтгэлв. Хот маягийн хүүхдээ өхөөрдөн инээсээр гэрээс гарч задгай ингэр замаа хямгадан булбарай цагаан илгээн далдлаад Данигай хүүгэн хараач эн чин чам дээр очих гээд конспект хийлэхгүй юм гэлээ. Данигай тийш харж миний хүү наашир аавда өөрөө яваад ир гэв. Хүү 2 гараан дэлж эцэг өөдөн газрын өөнд дэгэн догон гисээр паацгнав. Данигай захирлын гэргий шаалай хүүгийнхэн явахыг харж инээсээр үүдэндээ зогсож үлдэв. Харин Буняа паацгансан хүүг хөөрдөж би овоол болж явна да гэж ярьж байтал хүүг бүдрэн эгээл унчихсангүйд цочиж хөөй наад хүүхэд чинь хамраан авлаа. Хүү яваач. Хүү дахин бүдрөв. Нэг 2 хогоо наад хүүхэд чинь хамраан авлаа гэж Данигай шаалаа хоёрыг их л зоригтой загинтал хүү алхаагаан улам ширүүлж тентэр тондгоор гүйсээр дахин бүдэрлээ. Буняа тэлсэнгүй тэр зүг гүйж үгүй та хоёр чинь яачихсан тэнэг амтд вэ? Хөөхөн амтныг хэрэгсэхгүй ийм эцэг гişүү юм байдаг болов гэсээр хүү дээр очиж өөд нь өргөж авлаа. Данигай шаалаа хоёр байрнаасаа хөдөлсөнгүй. Алсаас биеийг харж инээн.
Буня хүүг илгэндээ тэрч гутлын шороо тоосыг өгөвж хөөхийг муусан золигнууд бүр тоохгүй алах нэ. Тэг нь баха гайгүй та нар. Тэр муу хоёрт буня ах нь үзүүлээд өгөмц. Гэх мэт ярьж байснаа зүүн урд гэрийн гадаа байсан шар охиныг дуудаж одхон гэрлээ мэ дүүгэн гертэ аваад харж бай. Дааруулаа муушаараа гэж сануулав. Шар охин ирж дангаа захирлын хүүг гэрлүүгэн тэврээд явхад шаалай хойноос нь дүү минь ээ наадахта хайрсан түлсэн гурил битгий өгөөрэй гэдсэн айгуурхан шүү гэж анхаарууллаа. Сономжид энэ бүгдийг үүдэндээ зогсоод харж байлаа. Буня гэрээхэндээ хандаж муусан золигнуудаа хүүхдийн гэдэс айгуу цүүлж орхивоо гэхэд дангаа цаа яадаг юм. Наадах чинь юу ч идэж уусан тоохгүй ир байгаа юм гэж нэмлээ. Сономжидын хормоноос зуурч байсан дайгтай борхуу дангаа захирлын хүүг ирэхэд идэж байсан борцгон өгөхөд ээж нь булааж авав. Нэг нь өгч нөгөө нь авах гэсэн хоёр хүүхэд Сономжидыг томоо хүүнүүдээр гайхан харцгаав. Сономжид хэд хоног нэг зүйлээр шаналж буй учраа бүрч ширүүхэн байгаа ажээ. Сономжид хэдэн өдөр гөлөртлөн газар ширтжээ. Гэхдээ тэр юм ирээд байгаагаан хүн мэдчихвээ гэж ихээхэн сэрэмжлэнэ. Тэр гэрээхэн оролцоох хэсэг газрыг ширтсээр сүүлдээ цөхөрж гэртээ орно. Гэртээ орж галынхаа дэргэд сууснаа дахин гарч нөгөө газраа очиж ширтэнэ. Янз бүрийн өнгөтэй бяцхан хайр чулуу нэг бүрчлэн танил болж Сономжид дотроо нөгөө чулуу энэ байна. Одоо энд тийм чулуу байх ёстой. Яг тийм байна гэж бодсоор ирлэн ирнэ. Ээж аавын сүүнээс үндсэндээ ганц нарийнхан алтан бөгж үлдсэн юм санж. Сономжид хэд хоногийн өмнө гадаа юмаа авааж байгаад бөгжөн хараад яасан чи нарийнхан болж орхивдоо. Алт гэж амархан илэгддэг юм да. Арай чим нарийнхан байгаагүй болтой билээ. Би л гамгүй болоод эндээ. Хөөх юм уусан охид минь томоогүй болоод ээжийнхээ бөгжийг том болоод би чавна гэж одооноос булаацалдаж байдаг юм. Гэж бодоод бөгжийн авч чулуун дээр тавиад юм угааж гарчээ. Юмаа угааж дуусаад бөгжөөд орон мартаж маргаашин санаад авах гэсэн олсонгүй. Ийм л хэрэг болж тэ. Сономжидд буня амьдралдаа нэг ч удаа уурлаж уцаарлаж үзээгүй билээ. Гэвч энэ удаа Сономжид буняагаас айх шалтгаан байжээ. Хэд хоногийн өмнө бас ийм нэгэн явдал болсныг өгүүлээ. 3 сарын 8 ойртож байлаа. Сономжид хуучин уйтэн ухаар тэрлэгэн угаагаад гадаа хэцэн дээр хатаахаар дэлгэж тавиад сумын төвийн хүүхнүүдийг айлгадаг эдэмхий тарлан үнэнд тас хөвүүлж орхижээ. Ээж нь наадамд энэ цэнхэр уйтэн ухаар дээлэн өмсөөд урт чигт хээрээгийн унаад нарийнхан тэнц гартаан намблаг хөдөлгөн биеийн үл хэлэм гунхалзуулан уяан дээрээс гарч байхыг Сономжид охин нэг удаа хаяанаас харж хоцрохтон ээжигийн ертөнцийн хамгийн хөөрхөн хүүхэн гэж бодсон юмсанжээ. Тэгээд өсч торних тусмаа Сономжид ээжийнхэн цэнхэр дээлийг өмсөөд хизээ нэг наадамд очиж байх цаг ирэх бол гэж битүүхэн яарна. Харин буняатай суухын жил хүсэл болсон цэнхэр дээлийн өмсөөд наадамлахдаа чухам ямархан сэтгэл төрж байсныг өнөө Сономжидд санах юм алга. Буня тэр өглөө цайгаа ууж суухдаа их нэртэй Мартин 8 гадаа буучглаа. Чи муу цэнхэр дээлэн угааж шин дотор хийгээд өмснүүдээ. Би чамд дээлийн өнгө авч өгье гэж бодож байсан чи чадсангүй гэжээ. За яах вэ? Хідэн хүүхэд минь эрүүл байвал би юу ч өмссөн яах вэ? Буня эхнэр лүгэн харж мушигаад Ноддингийн Мартаар сургуулийн хүүхнүүд нийлж наригхад би чиний дээлнээс муухай ичиж билээ. Чи тэгэхэд ядахта цэнхэр дээлэж гаргаад өмсчихгүй яасан юм бэ? Тэр чинь хэдий хуучин чинь нүнжихтэй харагдан шүү. Чи өнөөдөр цэнхэр тэрлэгэн хуулж аваад сайхан угаачих. Шин дотор хийчихэд гэлэлзаад өгнө саадах чинь. Манай сургуулийн энэ хідэн хүүхний гоёмсэг гэдг нь даан чи яава гэж ярив. Ажил төрөлтэй багш магшуулс гоёлгүй л яах вэ? Үгүй захирал Мартин 8-ны баярт сургуулаараа нийлнэ. Нэг ч хүн оролцохгүй байж болохгүй. Бүгд гэр бүлээрээ орно гэдэл байна вүлээ. Захирлаас яаж зөрөх вэ? Ажилгүйдээ яадаг юм. Энэ олон хүүхэд хооллож бөөцөлж байгаа чинь ажил биш юм уу? Улсад хүчин зүтгэж 10-аад хүн өсгөх бага ажил биш шүү дээ. Чи яваандаа гайг үзээрэй. Энэ ярианаас болж дээлийн өхөрт идүүлсэн боловч буниад бурууг нөгч болсонгүй. Харин бодох тутам буниагаас гимшиж түүнд юу гэж хэлэх билээ?
Эсвэл хилэлгүй нуучих уу гэж бодожээ. Гэвч нуугаад яах вүлээ? Буня баяртай бэлдсэн хідэн хүн харуутаал "Сономж дээ, цэнхэр дээлэн өмсчхөөч ээ" гэдэл байн сануулаад салахгүй хүн билээ. Оройн буняаг ирэхэд нь Сономжид нүүр ууд нь харж чадсангүй. Дэмийл хоолцоо аягалж суутлыныг охин нь "Аава, ээжийн цэнхэр дээлийг идэмхээ тарлан идчихсэн" гэж хэлв. Буня авгаар харж "Хэвүү гинэ" гэснэн учрыг ойлгов янзтай. "Бүр юу ч үлдээгээгүй биз? Гэхэд дунд гайгүй танагтай юм үлдээ биз" гэсэн горлог илэрч байв. "Бүр юу ч үлдээгүй." Буня хэсэг чимээгүй болсноо. "За яадаг юм? Би сургуульд чулуу гүблэхээр гэрээ хийсэн. Наадам гэхэд ээжид нь торгон дээл авч өгнө" гэж хүүхдүүдтэй хэлсэн маягтай ярив. Тэгтэл нэг охин "Аава, та надад дээлийн торго авч өгөөрэй" гэхэд өөр нэг охин "Үгүй ээ, аав надад дээлийн торго авч өгнө" гэлээ. Тэгтэл нэг хүү босож ирээд аавынхаа чихэнд "Аава, тэднэрт торго авч өгөхгүй тийм ээ? Харин надад ундаг дугаа авч өгөөрэй за" гэхэд томоохон шар охин дүү нартаа уцаарлаад "Дуугүй байцгаа. Тийм их юм яаж авах юм? Та нарт юу хийсэн гэж тийм их юм авч өгөх юм" гэлээ. Сономжид том охиноо дэмжиж "Нээрэндээ охин минь, тэднэрт юу хийсэн гэж тийм их юм авч өгөх юм" гэлээ. Гэтэл нөгөө хүү "Тэгвэл ээжид дээлийн хүрд идүүлсэн гэж торго авч өгөх юм уу" гэлээ. Буня хөхөрснөө хүүгийнхаа толгой гэлж "Аав нь авч өгнөө. Өгөлгүй яах вэ? Торох чавна, дугуйч чавна" гэв. Хэд хоногийн өмнө ийм үйл явдал болсон болохоор Сономжид өнөөдөр бөгжөөн хаяад бүрчих айжээ. Буня ууг нь юмд барагтай л ууралдаггүй хүн билээ. Чулуу көөбөлж байж хам хувцаан сал байдал урчихсан буня бүрэнхий болсон хойно хуржгар царайлж гэртэн иржээ. Тэгээд бөгж хайсныг хүүхдүүдийн амнаас мэдүүт "Та нарыг тижээх гэж гүрдийтлэл зүтгэж явахт минь ингэдэг бол би тэгвэл ерөөсөн" гэд хаалхан тас савн гарлаа. Төвийн шалдан газрын сайраа дуугарган буняагийн гүйж явааг Сономжид сонсоод нөхрийнхөө хэдэн жил өмсөж байгаа ажлын хар гутлыг харах шиг болов. Хаалга хүчтэй пинхийн хаагдсны дараа том гэрийн доторх харлах мэдэд үнсийгээд учир мэдэх болсон хүүхдүүд нь бие биеэн айсан нүдээр харснаа зуухнаас улалцах гэрэлд тонгойн суусан ээж рүүгэн харцгаав. Ээж нь хүүхдүүдийн өөрийнхөө царайг харлаа гэдгийг багцаалаад сэтгэлийг нь засах санаатай ойвлоггүй амтан "Харанхуй шин гүйж гарах нь юу вэ?" гэж тоомсоргүй өгүүлв. Хүүхдүүд дордорон санаа алдаад дуудуугүй босон асаатай лаган тойрон сууж асуулт асуусан торомгор нүдээр мөн л бүлтэгнэлдэн. Гэрэл тойрон суусан тэдний авраг том сүүдэр бүх гэрийн эзлэн ард нь сүйтэлцэн. Хүүхдүүд сүүтэр гүйлдэх ард талаасан айж лааны гэрлэлүүд айрцхан урьхан шар сэвэлгэн шархийлгэн хуухлана. Сономжид зуухны аман дээр галынхан хаачийг барьчихсан бодол болон нилээд сув. Тогоон дээр хоол буцалж эхэлжээ. Буня хизээч уурлаж байгаагүй билээ. Хэдэн хүүхдээ тижээх гэж түүний өчнөөн жил зүтгэж явааг Сономжид бодоод нөхөртөө өөрийгөө ихээхэн өртөө хүн гэж боддог юм. Надаас өөр ихнэр авсан бол ингэж яваач уу үгүй ч үү. Би гэж нохоо шиг үр төлтөө яасан лайтай юм бэ? Бунягийн ингэж уурлах аргагүй болсон. Харин энэ маань ухаантай тулдаал миний аль мууг өнгөрөөж явдаг болохоос. Гал дээр хоол дарглалаа. Сономжид толгой өндийлгэн цооглон суусан хүүхдүүдэн хараад "За хүүхдүүд минь хоол боллоо. Идэж ууцгаа" гэв. Бөөн уумын шууган болж байдаг хүүхдүүд нь чив чимээгүй дор дорынхон аягтай хоолыг шор сорхон Сономжидын сэтгэлд нийцсэнгүй. Урд хүүхдүүдэд чимээгүй сууцгаа гэж үргэлж гуйж байдагсан. Олон хүүхэд чимээгүй суух чинь яасан эвгүй юм бэ гэж бодогдов. Би айгүй бол эднийг ингэж чимээгүй болгох гэж ёрлож дандаа л өглөж байсан баг. Огт ууралдаггүй хүн нэг ууралхаараа осолтой байдаг гэлөө гэж бодох зуурт аав нь гочоогийн очиж даалуу тоглосон байх уу. Одоо багчул унтцгаа. Томчул ном дэвтрэн үзцгээ гэв. Хүүхдүүд ам амандаа заа гисгэн сунайх нэг нь сунайж, эвшээх нэг нь эвшэн. Гэвч бүгдийн аюулхай дээр нэг юм овоож буйн андшгүй ажээ. Сономжид хөлийн чимээ битүүхэн чагнана. Ээжийнхээ чимээ чагнахыг том охин тандаад хамтран чагнана. Охиныхоо чагнаж байгааг ээж нь бас мэднэ. Сономжид сүүлдээ тисэж сууж чадсангүй.
Тэр чадхаа эртхэн хойноос нь гарах минь яав гэж өөрийгөө зэмлэв. Хойноос нь дагаж гараад хорж саатуулсан бол өдийд би юу гэж ингэж зовх вэ? Энэ нэг юм боллоо шүү. Буньямин, чи минь ухаантайсан гэж бодоод ээж нь гарчхаад ирээ. Миний хүүхдүүд битгий яагаарэ гэд бостол том охин нь. За ээж юм аягтай юм бтэ. Аав тэгж бууж өгч байхдаа яадаг юм гэв. Хош. Чамаар заалгах дээр хүрээгүй байна. Тэгвэл танд хань болж явъя гэд охин нь бослоо. Тэд гарлаа. Тэнгэрт одог илэлцэж, тал нь хүрэнтэж, ялимгүй мөлийсэн томсаар орчин дэлхийг сулхан цагаан туяагаар гээгүүлжээ. Сумын төвийн ноход энэ тэндгүй хууцаж, буудлын ганцны орчмоос машины хуурцгээр л үе үе ойр хавийг шилбүрдэхэд өмбөө цөмбөө байшин хашаа ганц нэг морьтой хүн хаа нэг цухас гээд далд орхон ил далтын зах сэжүүр мэт бодогдно. Санамжид охинтойгоо ойр хавийн хашаа байшингийн аль харанхуй завсар чөлөөг нэгжлээ. Охины зүрх төг цоглох нь ээжэд сонсогдно. Санамжид миний охин бүү аавна айлд орсон байлгүй дээ. Одоо хуйлаа харьцгаая гэлээ. Сумын төвийн хажуугаар өрстөг жижиг голын дэргэд арваад улаас байдаг юм. Түүн дээр очиж үзмээр санамжидэд санагдсан авч охиноосоо нэрлэхэд хэлж чадсангүй. Доноо гойхаа маргааш адуугаан дэлэх гэнэ гэсэн яриа адуутай ноцолдох дурн эд дассан багчуулын гарыг захтнуулжээ. Залуучууд уурга хувайн зэхэж хонов. Цэрэгтхүүн яваа өвгөн донойд тэд тус болох гэжээ. Нутгийн тийм заншилч бий. Доноогойн адууг дэлэхээр явлаа гэхэд 20 эцэг их гэж байх ёсгүй. Харин болж дээ. Яаж миний хүү санаа авэ? Овоодоо гэж олзуурхан. Гэвч залуучууд адуунд эртээгийн доноогойд үзүүлэх гэж шимтсэн өөр нэг шалтгаан байжээ. Доноогой залуудаа адуунд гайхамшигтай байсан болохоор өөрийнхөө туурайг хатаах залууд дуртай байх нь зайлбаргүй хэрэг. Гэлээ гэвч залуучуудын доноогойд тоогдох гэсний цаад голгогцсон тэднийх санамжид гэдэг нутагтаа царайлаг гэгдэг бүсгүйтэй байжээ. Тэр бүсгүй одоохондоо нутгийнхаа багчуудаас хэнийг ч тоож хараагүй байгаад хамаг учир оршвэ. Өглөөний наранд уртуур алтартууланхан суналзуулсан морьтой хүмүүс доноогойн тал талаас хурав. Харин тэдний тунд уурга барайгүй. Хөдөөний хэрнээ төв их шиг бүсээн бүсэлсэн нэг хархуу ирсэн нь буниа байлаа. Өглөө эрт хурааж ирсэн адуу гадаа тайван унтана. Сономжид хэдий хаварч тэрлэг өмсөд ээжтэйгэн өдрийн хоолунд зэхэж гарч оржгүй. Эрсэн залуус гадаа бөөгнөрөн морь мал бие биенээс сураглаж бас 8 ярьж тамхиа баагуулна. Нодон жил сумын наадамд үзүр булаацалдсан. Энэ жил 20 хүрээд цэрэгт явах гэж буй жамин нөхдийн дунд давилуун хаанхалцаад цэвэрхэн цагаан царайтай гоё нүд хөмсгтэй буниа түүнийг янз гүйхэн харна. Сономжидыг хувин бариад гантаа ус руу явхад залуучууд бүгд команд авсан мэт харцгаах ба харин ганц буниал сономжидыг биш түүнийг шохоорхон харж буй залуусыг дотроо үзэн ядан ажиглана. Тэр дундаас буниа жаминд бүрч хорсдог билээ. Сономжидыг усаан аваад тэдний хажуугаар гарахад хүн бүр марзан шилэг үгшидэх санаатайж бүгд жаминг эхэлж дуугарах ёстой гэд ам ангаахгүй. Жамин ч үүнийг мэдэх тул сономжидыг ойртож иртэл хүлээж өөдөөс нь ичхүүргүй инээж байсан. Сономжидээ өнөөш нь муу жаажаан танад хоны болох уу гэв. Сономжид болно. Харин хөргөн хүү хүчтэй гэдгийг жаажаа та дуулсан биз дээ. Өнөөдөр л хүчээ нэг гаргадаа гэж хэлээд гэртээ орчихов. Ичиж маяглах юм бодсон жамин нөхөд рүүгэн харж толгой сэгсрээд галзав гिचээ шүү. Гэх нь сэтгэлд нь улам таашаагдан байж ядсан нь илэрхий. Буниа жаминд за минь өнөөдөр ч хүчээ гаргахаас болохгүй нэ гэхэд жамин за чи дуугүй бай. Эр хүн бие өгүүлэхгүй гэж үнэ юм. Наадах чинь сономжидэд бас санаатай байдаг юм гинлээ. Буниа гайгүй байлгүй гэд мод толгой гаргав. Гайгүй байлгүйгэн шүү. Чи энэ өвлжөнгөөл хон эзгүй хайчхаад бунхантын овоон дээрээс доноогоон гэрийг бээрч үхтлэн дурандаа бидтэй. Хэсэг чимээгүй болсны хойно дижин гэдэг пүл пал хийсэн яриатай залуу манай сономжид ч өстө уулын цэцэг шиг хариухнараа байгаа бүсгүүдэ гэж гайхуулан хэлэхэд жаминд зодуулчих вэ гэж айж явдаг сандаг. Мэдхгүй. Манай жаая дөнгөчөө байхаа гэдэг жамин ажиглан жингэнтэл хөхөрснөө.
Жаая хэлэхгүй л байгаа. Тэрнээс айл хийдий гэхэд Жамин эцэн байртай сандагт. За шаар минь алан шүү. Гэдэнд нүүрэн том нударгаараа таглав. Сандыг энэ удаа Жамингийн алан шүү гэсэн үгнээс айсангүй. Түүнд саймширч нэг удаа ч бол хожим өршөөж магад хэмээн улам баярлуулахаар тэр харав та нар гэмтхэн гэлбэлзэн гэдэг ёстой энд гэсээр байв. Жамин нүрээ буруулан уулын толгой харангаа дуугу болоод өгөөч чи гэж гуйсан янзтай зандрав. Буняагийн гал элгэнд харлан хүйт оргисноо өөдөн хөөрч чамархайг нь лугшуулв. Сандаг Жамин хоёр маягалсаар л байлаа. Жамин сүлдэн наад шаарынхаа амыг бариад өгөөч гэж нөхрөө гуйж байна. Тэгтэл дэчингэнт янзгүйхан царайлаад манай сономжид бидний хэнийг ч тоохгүй. Тэгж угаад л аймаг хотын нэг халимагтай дарга дагаад арилнда гэж босож хормоодоо наалцсан өтөг бууцыг гөвлөө. Энэ нүг ашгүй Жамин сандаг хоёрыг ч таг болголоо. Буня сономжидыг Жаминтай сууснаас аймаг хотын ямар нэг халимагтай даргатай суугаасай гэж бодсноо. Гинт гуниглаж уулын толгой ширтлээ. Уурга дамналтуулсан хүмүүс мориндон мордож хаач шуудаа барьсан хүмүүс зогсоолдон унтаж байсан адуу руу хөдлөхөд ороо догшин морд сэрвэлзэн соотолзож энэ чимээнээр азаргнууд юу болов гэсэн янзтай хангинтал унголдож дэлэн сэгсэл зүүлэн бэбиэндээ шарлахснаа тус тусын адууг дугуйран хурдалж уурандаа гүү байцны шээсийг гойжтол хазаж чарлуулад эцэст нь хасагдаж захалж зогссон азарган үрээрөө дайрч тоосон манруулан элдэж халцархай богон сүүлний шархыг баахан мэрж өгөөд сэтгэл овоо тайвширсан янзтай адуу руугаан сэгсэлзэж ирлээ. Тэгтлэн уургалуулж үзээгүй унжмэлдэлтэй эмнэг гүүнүүд хүзүүндээ 300% гинт шавхийн ороход айж цочсондоо чарлан дороо пиндэгнэн бухаж гарснаа ухаан орж урагшаан чадлаараа зүтгэх авч шүрмэстэй залуус оцсон хат мэт сууга морин дээрэн малгайгаан газар ойчтол гэдийн татж байлаа. Хормой харцгалсан нэгэн төдөлгүй гүүж ирээд бахардаж зүтгсэн гүүний толгойд ноцож хоёр чихэнд нь хүрүүт уурганы хувийг мултлан хаяна. Эмнэг гүү суларснаа мэдэж цааш бухаж дайхахад чихцэнэр нилээд дагаж гүйснэн урд хоёр хөлийн давхар ачхад гүү газар пэдхийн очоод янцаглана. Сайхэр газар ойцсон гүүнийхээ толгой дээр буруу харан сандайлж суугаад гарт наалцсан хөврийг арилган энэ тэрийг харж амандаан зав хайдуу эсгэрнэ. Гүү хэдий тэлчлэх авч толгой дээр нь хүн сууж байхад дааж босно гэсэн номгүй ажээ. Энэ зур хаач шуудаа барьсан хүн гүүж очино. Төдөлгүй дилээ хяргуулсан гүү босож газар байна уу үгүй юу гэсэн итгэлгүй. Энэ тэнд гიშгчин хөлийнхөө ээлжийг олохгүй дэндгэнснэн атууга харж янцхан түнж тойрчд цогсноо азарганыхаа дууг танин ижилдээ дуу шүү болж нийлнэ. Азарга нь бүдүүн дуугаар сааглаж суг цавын баахан үнэрлэж шалгаад тайвширч дааж хөдөлгөөн болоод утсан бөөн сүлэн хөдлөх санаатай ахар сүлэн мөрчгнүүлнэ. Аль эмнэг хангалыг уургалж чадсан унгаж чадсан эрчүүд сономжидыг харж байна уу гэж нүднийхээ булангаар сэм харуулдахыг буня битүү тагнаж байна. Залуусын эр зөргийг багтан сономжид байн зүрхэн дарж дуалдана. Жамин хастай орсон ихээр шүтлэн үлгэж аваад хөөе буня чи үлхийгээд зогсохоор нааш ирээд үүнийг унгаад ав гэж хашгирлаа. Буня арга буюу тийшэн гүөхөд сулхан бус нь алдран хөврөв. Донойгой буня наад өлөн гидсэн эвхэж аваач. Манай бунягийн байгаа гээ гин. Буня эцсэндээ уурганы үзүүр дамжин амнаасаа цус хөөсөртөл цовхрон зүтгэх ардаг шүдлэнгийн чихнээс атгаж автал Жамин ч уурган мултлаад орхилоо. Хээр шүдлэн зулран ухас хийхэд буня дээр дэгдэн дагаж өгүүлээ. Хүмүүс одоо тонгор, одоо ач гэж хашгирахад буня шүдлэнгийн урд хоёр хөлийг давхар ачих гэснээр зүрхэлэлгүй. Наа талын зөв урд хөлийг тонгортол шүдлэн годройтон шургачснаа хоншоороор газар тулан босоод ирлээ. Буня түүнийг дахин гүйлгэж байгаад хэд тонгороод унгаж шатсангүй. Шүдлэнгийн чихийг тасартал мушгин хөлийг нь хавсарч үзлээ. Дэгээ ороож үзлээ. Зөв хөлийг нь өргөж байгаад бурууг тонгорч үзлээ. Юр оочсонгүй. Залуучууд хөхрөлдөн "Хөөе,
Чи орой болтол наад шүлэнтэйгээ барилт. Бид чамгүйгээр адуугаа дийллээ гэцгээв. Буня оочдоггүй шүлэнд уур нь хурч чичирсэн гараараа хоёр чихийг нь тасартал мушгиж байхыг Жамин хараад "Тэнгээ. Наадах чинь чигээ мушиглаа гэж ойчихгүй. Хөлийг нь хий гараагүй байхад унгаж чадаагүйж битгий хөөрхийг зовоо. Одоо наадах чинь яагаад ч унахгүй." Гэд уургаан газар хаян бууж шүдлэнгийн зөв талд гарч нуруунд дээгүр нь бөхтөрч буй талын цав суг хоёроос нь өргөөд газар зөөлхөн тавиад буниад "Маа малаа. Ингээд босгочлгүй дараад хэвтчихвэ. Тэгээд бас хүүхэн эргүүлэх санаатай шүү" гэв. Буня битгий хуц гэсэн боловч босох гэж тэлжилсэн шүдлэнгийн дарсаар хоцорч Жамин мориндоо мордуут уурга сунган адуу тойрч давхилаа. Дарвсан залуучууд энэ тэндгүй адуу пэд унаггаад доноо эхлээд л "Эдэмж хавтай байна да. Залуу байхад ийм л байдгсан" гэж хөөрч унагсан адууны дэлийг хаач барин ийш тийш эцхээ мэдхгүй бүх тийтэл гүйж байснаа төдөлгүй "Хүүхэд зөөлөн хаврын муусан адуунд нэг их эр гаргаад бас хэрэггүй. Их чанга унаг бол хэмхрэн шүү" гэх боллоо. Жамин нэг байдас уургалж аваад хурга мэт гулд татхад буня гүйж очиод сүүлний үзүүрээс шүүрч авлаа. Жамин ч уурган мултлав. Байдас ч цааш ухс хийлээ. Буня жаахан дагаж гүйснэн өөрөө сөхөрч сун тусууд сүүлнээс нь хажуу тийш шарвуулан ширвтэл цаатах нь 4 хөлөө гозойлгон бүтэн нэг хөлбөрөн очиход буня ухсхийн байцны сүүлэн дээр гიშгээд бөксөн дээр нь сандайлав. Байдас урд 2 хөл дээр боссон боловч сүүлэн дээр нь хүн гიშгсэн тул босож үл чадна. Үүнийг хараад доноогой "Эдэ буня минь наадах чинь адуу гэмтдэггүй хамгийн сайн арга байгаа юм" гэж холоос хашгиран нийт дунд нь маягтай хэлхийг гантай тэргэн дээр зогсоод ажиглаж байсан сономжид хараагүй хүн болж доош хараад усаан удалж эхлэв. Гүү байдас даах шүдлэнгийн дэллэж баргалсны дараа унд цай уугаад үдээс хойш эмнэг үрээдэн дэллэж эхлэв. Буняач адуу сүулдэж унагдгаараа нэрд гарлаа. Залуучууд буня шиг сүулдэж унгах гээд бас сайн чадсангүй. Орой тишээ адуугаан дэллэж дөхлөө. Доноогой бөөн хөөр хөгшөндөө нутгийн хүүхдүүд мөн сайхнаа гэж багтана. Янжингой хэлээд яаж барах вэ? Мөн ч эртээ сайхан байна да. Хүүхэд адуунд нэг ийм болоод ирэхээрэл цэрэгт явчихдаг юм. Жаминг харахад манай гунга цэрэгт явах жилийн адуунд яг л ийм болоод байсан санагдана гэв. Цөмөрөл авь адилхан юм. Энэ дорж майдар дэчин гэдлэмэн сайхан уургалж байна шүү. Буняач гэсэн дээ. Буня юу? Сүүлдэхтэй бүр дадсан юм гэж доноо өвгөн хөхрөв. Тэгтэл Жамин "Альвэ буня? Бид бүгдээр л өдөржингөө эмнэг хангал уургаллаа. Ганц шар халтар үрээ дэлтэйгэн үлдсэн байна. Чи түүнийг уургал. Мэ, уурга морь 2 ав" гэж хөдлөө. Буня хэсэг түтгэлдснээ "Би уургалвал явган л уургална" гэв. Залуучууд шар халтар үрээг буняад шургуулж өглөө. Адуу бутран хүмүүсийн хоорондоор сандарсаар буняагийн дэрэгдүр шар халтар үрээ дайран гарлаа. Буня ухсхийн уургаан далалтал үрээний хар ханхаа цээжээр хийгээд авчээ. Эмнэг огол харайн чарлаж хэд хүчтэй бухснаа цааш шуугав. Буня эхлээд 2 хөл дээр уллан босоогоор чирэгдэж байснаа төдөлгүй өнгөрөн очив. Шар халтар үрээ улаан тоос гоцойлгон хангинлаа. Тоосон дотроос буня харагдхан болов. Буняаг тоосны бөксөнд шум богоод үлдэх юм бодсон тэгсэнгүй. Шар халтар үрээн хадрахаг товцог дээгүүрээ давхитал тоос намдаж буня уургаан тавилгүй ар өрөөсөн гулдайтал чирэгдэж яваа нь үзэгдлээ. Хүмүүс гайхсандаа дуугарсангүй. Шар халтар үрээ буняаг чирсээр товцог дээгүүрээ далд орлоо. Жамин жиг хөхөрснөө. "Шаар ч н уурга тавихгүй гэж байж хадаж чулуунд тарих толгоогоо хагалах нь л дээ" гэж дуугарав. Янжингой "Хөө яадаг вүлээ? Арай гар хуруу нэг юмд нь ороо цолдоод салхаа болчихсон юм биш үсттэй" гэж сандрав. Доноогой уурганд оролдох юм чид юу байх вэ? Гэтэл шар халтар буняаг чирсээр ил гарч ирлээ. Сономжид гэрийнхэн гаднаас "Хөө энэ морьтой хүмүүс очиод наад үрээг нь уургалаад авч болдоггүй юм уу?" Гэтэл уурахтай 2-3 хүн морой гуйдан шар халтрыг элдэв. Шар халтар тэднээс зугтаж улам хурдлав. Тоосон дотор гулдайтлан чирэгдэж яваа буня
хөөж яваа хүмүүсийн моронд гიშгүүлчихмээр аимшигтай харагдана. Уургаан яагаад тавьчихгүй байна. Арай гарын шүрмс нь ингээд татчихмааргүй ээ. Хаанаас өөрөө л тавихгүйгээд атгаад байхгүй юу? Мөн хачин хүндээ. Та дээл хувцс нь одоо өнгөрөө биз? Дээл хувцас ч яам ээ. Нүүр ам хамаг бие нь одоо зулгараад өгөө биз? Шар халтар үрээгээ дичингийн морь гүйцэж уургалж авлаа. Бүгд буниа дээр гүйж очиход ганцхан сономжид очисонгүй. Гэртэн орчихлоо. Буниа удаан босов. Дээл хувцсан салмайтлан урагдаж шороонд даруулсны гадна хоёр тохой нь улаан нэлэг болтлоо зулгарчээ. Нүүр ам нь өв сарганд нэл уруулаад улаан цохор. Доноогой хамгийн сүлд амсгаатан гүйж ирээд "Чи чинь яаж байгаа хүүхэд вэ? Дийлэхгүй бол уургаан тавьж л орхино биз? Энэ олон уургач морьтой ирчүүд тэр мөн үрээг хааш нь гаргах билээ дээ" гэв. Буниа юу ч хэлсэнгүй. Дэмэл ярвайж ёолохгүй кичээн. Нийл шороо цус болсон түүний дэргэд залуучууд цөм баргар царайлж таг дуугүй зогсно. Доноогой ам нээж "За яах вэ? Мэндэл гарсан хойно гэрт орж сономж дээр наада шарах шалбар хаагаан боолгож хувцас хунараан оюул. Хүүхдүүд та нарч гэсэн гар нүрээ угааж тоос шороогоон гүгээд хоолхоо шидэцгээ" гэд гэр өөдөн хоёр нүдрэг хайлан бүхтөгнөнгөө. Өдөржин хоригдсан адуу уулууд хэсэг бусгаар тэмүүллээ. Ижлээсэн сарнсан даага шудлан янз гаалдаж адуун дундуур сүлжилдэн давхина. Уяан дээр үлдсэн морд адууныхаа хойноос сэтгэл тэмүүлэн сэнгэнтэл унголдож хүмалын дотрыг нэгэн адил догдлуулна. Гэрт хүмүүс тарган мах идэж сүйтэй цай уух авч хөгжлөхөөр муутай байлаа. Ажлаа бүтээж баярлсан доноогой хөөрсөн сэтгэлээ нутгийн багчууд хэлгсэн гэж хичнээн оролдоод чадсангүй. Дэмэл цай дахин ууж суулаа. Тэгээд сономжидээс "Чи нөгөө буниагийн хувцс хонрыг янзалж өгөө" гэхэд охин нь "Өөрөө л хэрэггүй гэд байгаа хүнийг би яах юм" гэж уцаарлав. Тэгээд цаадах чинь хайцсан юм. Том ордоод л явчих нэлээ. "Үгүй бас хачин хүүхэд вэ. Сэтгэл зовоочглоо байна" гэд доноогой толгоогоо маажив. Энэ орой сономжид 7 настай дүү гомбигаа дагуулan хонион гол оруулж услахаар явлаа. Тэд хоньныхоо хоёр үзүүрийг хумин туусаар нэгэн ухаад авж гэрээс далдортол Жамин хаанаас гарсныг бүүмэд хаанхалсан сономжид дээр давхиж очлоо. "За, муу жаажаа хоньноос ч туулцаж өгөхөр ирлээ. Чи намайг өнөөдөр хүчээ гаргаарай гэсэн баха." Зүгээр. Би дүүтэйгээ хонио авсалчхаж дөнгөн. Жаажаа эртхэн замаа бод. Жамин мар хөхөрснөн. "За дими тоглоом наадам чи яах вэ?" гэд царайгаан төв болгож "Хэдхэн сар болоод цэрэгт явбаа" гэв. Тэгжээ. 3 жил болоод ирэхэд чи лав айлын бэр болчихсон байна вэ? Болчихсон байна вэ? Жамин чимээгүй болснаа өөрөөсөө гарамгүй муухай дуугаар "Сономжидээ" гэхэд сономжидын би ар засхийн цочов. Жамин бүр арчаагүй дуугаар "Би чамтай нэг чухал юм ярих гээд бодоод л явах юм" гэхэд сономжид хоньны нөгөө үзүүр тууж авсан дүүгэн "Гомбоо, миний дүү наашир, эгч дээрээ давхаад ир" гэж дуудаджээ. Жамин унаж яваа сайхан хонгор морныхон гой чихийг ширтээд дуугүй болчихов. Гомб эмээл дээр ойсоор давхиж ирээд "Игчээ, тэр урд толгой дээрх чулуун овооны цаанаас нэг хүний толгой булцаад байна. Тэр хэн бэ?" гэв. Жамин уртан гомбоос "Хаана байна? Алив?" гэхэд гомб "Яагав" гэж ташуураар анзаав. Тэгтэл урд толгойн чулуун овоон дээр шувуу мэт шомбойж байсан хар юм бултган далд орлоо. Жамин түүнийг хараад гомбод "Тэр чинь буниагийн толгой. Гомб чи том болоод буниа шиг ир битгий болоорой" гэснээ. "Өөдгөө шар, биднийг харж байгаа юм" гэлээ. Сономжид ганц ч үг дуугарсангүй. Тарсан хоноо хөрөөдөн сажлна. Жамин түүнтэй зэрэгцэн нилээд яваад морныхаа амыг ангалзуулан байж "Би чамайг хүнд ч өгөхгүй. Дуртай ч дургүй ч хүчээр авна да. Эцэст нь ямар ял оногдно эдэл нь мэдвөө" гэж хэлчгээд хойд гүвэн дээгүүр тачигнан одоход хонгор морны туурайгаар шидэгдсэн чулуу тэр хожим газарт ойчиж байлаа. Сономжид том охиноо дагуулan хашааны сүүдэр дагаж явна. Өрөөсөн талаасаа эмтээсэн том дуграгсаар баруун хойш тонгоомогц хойд улын буруу хажууруу сүүдэр буулаа.
Санамжид энүүдээ сүүдэр бүрийг шохоорхож яваагаас болов хойд уулын буруу хажуу руу буусан гүн хар сүүдрийг анзаарчээ. Тэгээд шүн бас ууланд сүүдэр байдаг юм а гэж гайхав. Санамжид охинтойгоо голын хідэн улаас руу очиж явна. Сарны цайлан гэрэлд хамгийн наазахын хөгшин улаас сүр сүлдгүй хідэн мөрийн мөчрөн огторгой өөд юм гуйх мэт дэлэн сар байж зогсох нь ёргүй харагдана. Тэгтэл гинт сүрхий улаасны оройд хонголсон хідэн хар хэрэг шөнийн харанхууд гуаглан нисэж хүчрхэг далавчаа эсгэрүүлэн дэвсээр алга боллоо. Тайван байсан амьтдыг цочоосондоо Санамжид хязгааргүй баярлажээ. Санамжид охин хоёр гэртээ буцаж хараад цаг харвалтад ердөөл хагас цаг болоод иржээ. Санамжид юу ч атгай түүхий дээр эрхлэж гочоо. Захирал дангайхаар орохоор шийдэв. Хүүхдүүд лааны гэрэл даган бүлтэгнэн. Тэгтэл хаалга сэвхийн онгойж буня молилцтэл нээсээр орж ирэв. Санамжид яаж чадалгүй доош тонгойв. Түүний дотор хуралдсан айдас агшин зур зэрэг гарч багтсангүй. Зарим нь нулимс болж урсжээ. Хамгийн том охин ам нэж "Аава, та хаажаад ирвэ" гэхэд буня нэрлэгсэн янзтай нэмсэглээд "Аав нь та нарыг уур хүргээд байхаар нь буудлын гуанзанд очиод 1-2 дугаар хоол авч идчихээд ирлээ" гэд малгайгаан авч авдар дээрээ шидэхэд хөлөрсөн толгойноос нь уур савсаж байлаа.